үнэндээн голмурын дүүнэдээ. Голгүй өөрүүн голмурын үн оролдагүй. Гэлээч гэсэн манай гол гэлт нарам дуршгүн хайлж. Үрүнтэн найгах трэний үн талбарүүз. Үрүнтэс трэний түрүүн үрүн баан тэмээдгүй. Голгүй дэмээн голбүй. Тууч намтрам бичиг түний тухай өгүүлнэ. Тэр төчөөс чилийн өрөм энэ бол төрсөн хүн. Нэр нь Батнасан. Батнасан отоо хайва болоо. Зарим нэг эзэнсгийн дунд хоёр байгалийн үүднээс дахин сэрэж сандарсан геологийн багц юм гэсэн үзэл байлаа. Одоо ч ирсэн байгаа. Геологийн багцын хамгийн эртнийх байж болох энэ газар хөрсний усаар хомс цаг уур эрсдлийн хувьд дэлхийн алдартай зүйлүүдэд ялгаатай юм аа. Манай гол бол төл бишээ. Манай соёлын төрний бүтээн байгуулалтын явцад өнөөдрийн гол нутгийн нүүр царай өөрчлөгдөж тэн чин амьдрал согсон бүтээж байгаа хөдлөс мачтын тансаг сайхан амьдрал өдр ирэх тутам баятар байна. Оюун байгалийн хөдөлгөөн сайжруулахын арга замыг туршлагын дээр судлаж ус ургамал цаг уурын өөрчлөл зэрэгт ажилд судалгаа хийсэн зарим нэгэн зүйлээс тарж өрхөд юм байна. Бид хойч үеийн хэн төлөө ажиллаж амьдарч байдаг болохоор алсын ярхан зүйл юм аа. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа. Хөнгөөрсдийг амьд байгалийн салшгүй хэсэг гэдгийг мартаж байгалийн сэтгэсээр ирсэн. Байгаль хамгаалах явдал одоо дэлхийн нийтийн асуудлын усныг дэмжүүл эсгэхгүй. Токио, Нью-Йорк, Лондон, Париж зэрэг дэлхийн том хотууд хор тутаан дөнгөж байна. Энд цэвэр агарыг хинжигэр дутагдах болжээ. Лондон хотын нэг ээжийн зогссон цагдаа нэг цүн эмжүүр гадахтай тэмцэх хор хинжигэр амьсгалж байна. Токиогийн гудамжинд цэвэр агаар хөтлөлтөд автомат хэрэгсэл тавьсан харамдаа. Ээжийн хотын хөвгүүд зөмөрөө ийм багтай явахад хүрвэл юу болох вэ? Сэтгэл төрнөдийн үйлдвэрийн нэг ашиг хонжоо болж байвал байгаль яаж мөхөцсөн гэсэн сайхрахгүй байна. Зөвхөн баруун Германы үйлдвэрийн газар бол өдөрт 17 сая куб метр бодрогдсон усыг Ремөрөнд судгаж байхад нэг сар Ремөрнөөс 8000 кг хар туулах 20000 кг хүнсгийн хороор далайд бодрогдож байна. Тэргийн хиймэн үйлдвэрийн хүчтэй нөлөөлөх хорны уршгаар Ремөрөн дээр ийм зузаан хорт хөөсөн мандал болджээ.
энэ бол хүн төрлөختний хойц хийхний өмнө үлдэж байгаа гэмтэр юм. Миний үе олон үсэн шинжилгээний ангийг өсөрдөж, радио дээр Атлантын дабайг хоёр удаа дууссан. Дээд дараа хоёр дээр Атлантын дабайг 43 хоног аялах замдаа бүтэн 7 хоногт нь нээлтийн шаардлагаар хөвж явсан. Дабайг тэгтлээг өхөрдөнө гэдэг санаанд өгсөнгүй л шүү. Los realistas contemporáneos no se detienen ni un minuto en pensar en hacer la guerra. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Los mismos desean hacer la guerra química y bacteriológica. Нэг хэсэг гадрын амьтан урмал бүрмэсэн сүнсэн бай. Мистер Васнасан санаа зөөрмөй гэж асуув. Таны сэтгэлд хамгийн их зовж байгаа юм юу вэ? Ус. Манай Монгол улсын чанга нэрдэнтэй зэрэг юм. Би өөрөө голд төрсэн хүн. Усны үнцний зам юм. Би хурдан үеэр Норвегийн эрдэнтэн түр хайрын дотор ярилцлаа. Араа хоёр дараа аяж явахт нь Атлантын далай нээлтээр санаан дурамгүй бохирдсан байсан гэж. Санаан дурамгүй юм шүү. Ганц литр нээлт, нэг сая орчим литр усыг. Бохирдуулах шатантай гэж бодоод үзье л дээ. Ер нь бохирдлын юм аяж түргэж усыг ойлгох цаг болж, тэрхгүй бол хожимдан таасуу л да. Амир санаагийн нуруудаас баруун герман скандинаваас ундны өссөөхөд хүрээд ирсүү дээ. Үлчийн асуулт мэтэр батнасан таны дэргийг ямар мэрэгжилтэй хаанаа чи хийдгүү? Манай академийн олон орны судлах төвд математик. О, танайд олон орны судлах төвд эмэгтэй математикчид байдаг хэрэггүй. Тийм ээ, манайд олон бий. Мистер Ахтасан, Монголын говийн үсгийн тухай өөрийнхөө ажлын талаар ярьж өгсөн баярлалаа. Зүгээр. Уучлаарай, баярлалаа. Найзын уучлаарай, ABC-ийн сурвалжлагчид ирэгдээ дараа гэж боллоо. Нинди садуутагийг? BBC аль хэрэг давсансхын таатан гэсэн арга болдоо наасан. Тэрхүү чиний хоёр хамтарсан шинжилгээний ангид явж байхдаа говийн тухайд ярьсан да. Тэгэд чи гол судлын хөрөнгөний байгууллага гэж ярьж байсан. Тэр чин яасан? Ярьсаар яваад л одоо өрчлөө. Би чамайг санал аваад хэлсэн хүн гэж ойлгосон юмсан. Гүнзгий рүүдэж бодогдсон болон марийн төвөгтэй асуултууд гарч ирэв. Тийм ээ, тэгтээ шийдвэрлэх нь хөдлөхгүй болохгүй шүү найз минь. Тэрүүний ая. Суусар байтал цааш цухам талиж өгөх юм. Эрдэнэ зэрэг хамгаалагчтай их цаг үргэлээ. Одоо дамаа ажил болгоё гэж бодож байна. Тэр идэл шүү бас насан байж. Говийг бүрнийг суурьтай судлах хэрэгтэй байна. Танай амуу дарья шиг мөрөнтэйсэн болж манай гавд юм хийж болно шүү. Сахин айгаас ирэхээр авдраа уусна гэдэг шүү дээ. Бид Каракумын хөрсөн дор бүхэл үсэн далай байсан гэж зүйлээ ч үгүй. Танай говийн хөрсөн дорч тийм далай байж юм. Говьд чухам ямар их боловстой байгаа гэж таны хэлсэн. Пожалуйста.
Пожалуйста. Затырался. Не надо, сын, дюрфни тусаду. Дюрфни тусаду, а сиди сучке. Пойрда. Мана япон иди. Япон иди спишет там тихо, югар ядра, те. Тайнара. Если Европа с юдов полтать вот фон принчуте, Затарасан, тани он без тебя бахархал ел сейчу. А скважин хоруб сирта бахархалдан тургаш тебе дерчу ахсилвестан. Тиме, хун дурдыхтни умын толгарсын асолты ерхтер он без тебя бахархал тэмэн тэвок бир. Тани зыгны чгиху, уты чгиху, дельхин рейтый ямарч хорсир нектрюхпы, харамхпы манан дон, харчу ахшиг, санахистан. Тиме, и байгалдай мухлиг дельхин гимдигар сотурсан кулигол, дельхин нерейдүйд манан дунд харагдгий. Гондрүлігтін өрістігін байгалдайган хамцвейсіг хиймнің харамхуйын босхулдар ерейдүйн өрістін байхалдай. Үн не хилгэдгий монголчууду датархадад. Дельхин язадүхін байгалдан биш тірнегін хамгаар чадах, негін дэн байгай. Тавэд хоэрин маргаан улустурду хилгэй. Бүт хоэр чин хоэр юстын чин тасар хайшуғдээ. Танайх гадар нутгаар дудхүүш хоэ адар чигэрін дархасын ч болхэн. Бэдэ бойы хон рейдүйг охтүүр өр болтар. Батласын та мүрөөдөг чима. Би рейдүй дээлтэн дэг. Пожалуйста. Уважаемые пассажиры, через 20 минут наш самолет совершит посадку в аэропорту города Улан-Батора. Просим застегнуть привязные ремни и не курить во время посадки самолета. Спасибо за внимание. Анхарара, Москва, Ирху, Улан-Батрин, Ошиндалдуга, Райгадин, Иларуна, Монгут, Табминудин, Дарабун. Внимание, внимание! Через 5 минут приземлится самолет следующий рейсом номер 37. Москва, Иркутск, Улан-Батор. Attention, please. Flight number 37, Moscow, Иркутск, Улан-Батор, is landing in 5 minutes. This will depart after 10 minutes. Passengers are invited to occupy their seats. Сам байну. Сам байну айтсан. Да, сай явжир үүдэн. Сай явжир үүдэн. Манахан үзэлдэг үүйд? Үгүйшу. Агаар мүүгээд онгол хэдээ бухан мэдэг тэхгүй. Өдлсар үүгээд өдэх үшчихдээштээ. Задага гэрээх сану. Ахар арай. Дорну тудан. Гэрээ санах сайха. Тэр дундай хэнэрээ санах үүрч сайха. Хүүгээл их санах. Мэнээ нээ. Өтлэ жил яваа гэшин жидээ. За. Хоюда ариуныг үртлээ эндээ жахан хүлээх хүлээ. Батнасынай зүшчүрін алс тавэн шүү. Яаж вэн? Яах юу байхад. Одон улсын эрдэнтэдийн хурул зорулдсаж, эдхэл тавэнай гэдэгчин ч багаэн бишш байр үнам. Нээгэч тиймийн байхад, мадлэцэн захиамда ихийн дуулж ихийн болсоу гэсэн байн билин, эрээд гоэрүү яухэн баха. Батнасын гэзээн эдвийн болу тэмүүж яуду. Бийн сайн эднээ. Тататүшэж ахуул бүтхүү дэмиймний төлөө хүд алдарч мэдэнэ. Хийч юга ажлиний мурагштай байхад, заул эргэлт хүрүүлт гарах хэрэггүй лаймар санагдах юм да. Бид хоёр дэвнүүн зэтгэлдэй хөдлөгдөж, элдрийн зэдэж явдаг. Мөн ч хашин замдаа улсууд юмаад. Үдээгч мөрөөдөгч хоёрын хослол хүний дээд сайхан замарш. Хоёр зуу шавь.
хоёр жил бий. За найз минь тэгээд юу үлдээхээр шийдэж хэрэгтэй. Хов явна. Сайхан. Ау энэ бид хүнтэй танилцаж. Ахтны бид газар үзээ гэдэг үнэ үг шиг санагддаг юм. Зудаан өөрөндөө шигдэж цуулдгүй хойд мөсөнд далайл юм уу? Говь цөлд мөрөө гаргана гэдэг чинь дэврэн сэтгэлтний юм шүү дээ. Говь руу явна гэдэг цаана их юм дагуулж байна. Би чиний хойноос очино. Тэгээрэй. Нарлаг говийн тэнгэрээс найргийн өнгөд гуйж насныхаа бүтээлийг тэгээд цааш. Төөр юм аа. Батнасан гэн сэтвийн талаар энэ жил дахиж ярилцъя гэсэн. Сэтвийн хувьд ч үнэхээр сонин шүү. Улс ардын аж ахуйд оруулах ашигын хувьд ч гэсэн хэрэгтэй. Тийм ээ. Тэгэхээр энэ жил докторын төвд батнасангийнхаа сэтвийг дэвшүүлэе гэж бодож байна. Ямар вэ? Зөвхөн. Энэ татгалзах юм байхгүй байна. За сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Сайн байна уу? Суу. Сайн. Сайн байна сан. Чамаа гэдгүй чиний сэтгэвийн талаар яриа гарсан. Энэ жил бид чамааг явуулъя гэж ярьж байгаа. Үгүй би докторын дурд явахгүй. Юу? Чи өөрөө сандаа өгч сэдвэн дэвшүүлсэн шүү дээ. Тийм ээ. Тэгээд би өөрөө бүгдийг сэтсэн, ярьсан, хөөцөлсөн. Чиний лабораторийн туршилтууд бүгд амжилттай болж үр дүн нь гарлаа шүү дээ. Бүх асуудал энэ жил байгаа юм. Би зөвхөн цаасандар бичсэн, лаборатор туршсан. Тийм биз? Оштара нөхдөд нь танаамаа юу ойлгоно гэсэн. Чиний говийн хөрснөө туршлагын ажил улс ардын аж ахуй байшгүй хэрэгтэй. Доктороо хамгаалж ирчихэд хийхэд оройдохгүй бах. Үгүй захирлаа. Энийг хойшлуул болохгүй шүү. Энэ чи хичнээн цаг хугацаа хэрэгтэй чи мэдчихэе гэж тэ. Мэдэж байна. Тэг тусмаа хойшлуулж болохгүй. Аминч. Бүх юмыг нэг мөсөнд хийх боломжтойгүй шүү дээ. Хөрөнгө, хүн хүчний хувьд ч гэсэн. Тийм шүү. Хүн байгалийг бүрэн сайн судлалгүйгээр хар муухраар ашигласнаас л технологийн хөгжил гарч байгаа шүү дээ. Энэ бүхэн мэдээж мэдэх мөртлөө хүний ой танд юм сайн бууж өгөхгүй юм. Би сая олон гадрын эрдэмтдийн гашуун туслахыг сонслоо да. Бусдын гашуун туслах. Тийм ээ. Бусдын алдаанаас сухал хэрэгтэй. Дэлхийгээс тустай юм шиг боддог цаг өнгөрсөн бол. Тэр тийм ээ. Саяын олон улсын хурамтаар хилдсэн зүйлээс би та нарт тодорхой ярьсан шүү дээ. Нөхөд. Ирээдүйд ийм гоник явдал хөрөхгүй тулд бид ажлаа өнөөдөр эхлэх ёстой. Тэр зөвөө. Тэгвэл чиний хувьд өнөөдөр жоохон аль нь илүү гэдгийг л бид ярьж байна. Төвийн хөөр хүнд өгч болно. Цаасан дээр бичсэн зүйлийнхээ өчүүхэн хэсгийг чигтэн ажил болгоё л. Энэ талаар бид нэр дахин сайн ярилцах хэрэгтэй болж байна шүү дээ. Төв байгуулах зам төсөл байна. Thank you.
бидэнд анхаардаа хандуулж хүсье. Манай хоёр эцэгтэй ямар дуустай хаалхыг мэдэж болсон болов. Эрхэм жанхынча. Манай эцэгтэй нэрийн дургүйхэд Марин Эндин гэдэг хүн анхаардаа хандуул. Эндисэн дээр ямар уурсуул байгааг өндөр дуугаар дуудан унших хайдаа муу. Ариунага говорю я сейчас на умный будь видеть. Хөгжин бүжиг Арих Дарс. Анилсан хэлээгүй сайхан хүүхэн. Үнэхтэй зэнгэлтэй амьдралын өдрүүд ярьж өнгөрсөн. Уян гай жил үчихгүй. Тогоо бишээ. Харин чамд бол юм хүн байна. Эхнэр хүүхэд сонихолтой ажил. Би чиний говь тэмүүлээд байгааг мөчлөг ирнэ ойлгохгүй. Доктор нь туур гэдэг саналтан зоргоор алдахгүй шүү дээ. Тэж тийм л дээ. Эсвэл бас надад нэг зорилго байна шүү дээ. Мэдэхгүй дээ хүүхэд. Чи ер нь юу бодож ямар юм төлөлдөж яваа. Говь судлалын төв байгуулъя гэдэг санал чинь зөв юм биз. Монголын туршлага гэж үзүүлж ярих юмтай байна гэдэг чинь зөв. Би чи сайн бодсон юм байна. Эрдэм шинжилгээний үүднээс ч гэсэн, эдийн засгийн үүднээс ч гэсэн бүх талаас нь сайн бод. Яаруу даарна гэж үгүй шүү дээ. Аа, тэ бүчигдээгүй. Сэтгэл зэргмээр байна шүү. Тэгэлгүй яах вэ? За, элдэ. За сансан бүхэн сэтгэлчтэн бүтгийн төлөө. Тэр сайхан. Та сансан бүхнээ биелүүлдэг хүн дээ. Би могуу санд гаргасан байгаа биз? Амьдэрлийн нэг үйлсэх төдрийг ресторан нэмгэрэй гэж. Чиэр нь амьдэрдээс үйлсэхгүй юм аа. Үнгийн жүлэг бичихгүй юу гэж би тэр хэлсэн үү? Амьдрал тоочсон юм болоод ингээд тоочсон байж үү? Энэ яруу найрагчид их сонир уусаха. Яруу найрагчид уу? Хилээд яах? Том сонир уусах юу? Бодхоо гэдэг үү? Би варгаж таны бүх шүлгүүдийг чаажаар мэднэ. Би ч гэсэн мазор хэд гуру юм оролдож шүлэг мэчих санаатай явдаг юм даа. Айтсон гинэ. Чи тэг бид хэрэг ошоод явах хэрэггүй. Ханастаа цөмөрөө явахгүй. Тэр эзгүй говьд очиад намайг юу хийх вэ гэж бодсон. Гэхдээ одоо заавал хөлөөтийг тэмүүлээд байхын хэрэг юу вэ наа?
чиний мөрөөдөл өнөөдрийн амьдрал хоёрын хооронд их зайг нь шүү болсноос юм. Залуу зондон цагтуулж яах. Чамсан ча чамаг залуу насныхаа тэмүүлдээс ангиц болсон баймаар юм л гэж байна. Чамсан ча өөрийн хөрөөд ойлгож байгаа. Би зорьсондол хүнийг болсноос. Зорьсондол хүрэхэд хотын үн цаад болоод байна. Ой судлын төв заавал ойдох ямар хэрэгтэй. Байлаач гэсэн. Чи тэрний дагаж явах хэрэг юу вэ? Шинж тухайн чинь хүн бүхэн дэр араа биш. Ухаанаар зүтгэх ёстой биз дээ. Хөдөө ч гэсэн сайхан амьдрах болно шүү дээ. Чи намайг хотод хорогдлоо гэж битгий бодоорой. Хөдөө гэдэг чинь хөдөө. Юм юмнаас холдно. Насаж утсан гэсэн дээ. Тэр энэ цайвж хэдбэрлэж явцгаа өнгөрсөн шүү дээ. Тэгээд хотод амьдрах гэх нас гэж юм. Хөшөр хөр хөдөөс олсон дээ гэж юм. Хичнээн дэврэн гүсэтгэл тавлс байлаа. Шинэ газар үзэж, мүүстэй танилцаж. Тэртэй хол хөвсгөл далай алтай хөтөл өмнөх хавгалтаар явдаг гэж үү. Одоо тэр сэтгэлийн гамдал маань өдөрчлээ гэж үү. Айж үгүй юмсан. Хүн хоринаа гэдэг ертөнц энэ чам юм болов та. Миний үгүй юу одоо төлөрчин. Чамтан хсуусна удаад л. Би юу яах гэсэн юм хоёр замын бодол танилцаад энэ суу хачихна юу? Энэ хинч явж тээ хөөрхи. Бас сайхан байгаа бол гоё руугаа явал та. Яалаа гэж дайрна юм. Ябал хамт л явна шүү дээ. Түр үрдсэн юм хэрэг юм. Аа сайн байна уу? Сайн байна уу? Та суугач. Баяр хүрд. Хүлээж авах яманд миний хэрэг юу байдаг вэ? Нөгөө давснуу юм тухай яриад. Тийм ээ. Бич тэр үнийг мэдчихсэн юм да. Аа тийм. Эсвэл давснуур яагаад ингэж Элсэн дарагдаад байгаагийн нарийн учрыг та мэдэхгүй. Мэднэ. Давс нурын талаар шугаад байгаагийн учрыг би ойлгохгүй. Анх ашигласан цагаас эхлээд 10 гаруй жил улс ардын ажихуйд ашиглав лөө. Ирээдүй гэдэг том нэрээр алхаж хийлээ гэдэг зарим хүмүүс ярилцгаа. Одоо газар дээр ночиж байж ямар арга хэмжээ авах шиг. Тийм үү. Сайн уу? Сайн, сайн байна. Чи байсгүй хоол дэвсэхгүй яагаад? Өтөсөг юм сарч ярихгүй. Оо, найз нөгөө номоо дууснатай. Хэдэн өдөр бүр тун зав муутай байлаа шүү. Одоо хаа гөхнө чи гэдэг? Төрсөн өдөр чинь баяр хөөрөх гэж. Гөхнө? Чи наад сайн юмгаа хараач. Хоёр нэг хөдөө явна явна гэхээр байгаа сар өдрөө л мартчихаа юу даа. Миний өвгөө уйлаа юу даа? Хонд яв чамай хан жирээд өөрөө ирэхгүй нөлөөсөж яах юм бэ шүү дээ. Миний ханд чи хуулаа надад тавьчих. Манай хэрэгний хэрэгслэр ядуурсан юм аа та. Яванда болно тий. Захирлын 12 хүний халбах хэрэгэн цол мөнгө юм байна лээ. Тийм үү? Чи гадаадад өчнөө явж гэж олж ирэхгүй. Өвгөн чин дэлгүүрээ оруулаад болдгоо шүү дээ. Манай чинь хэзээ айл болох юм бэ?
Чихэн тоглоомч яма. Бошид бүн хөдөгөн шүү. Манай хэдэн үеэр хий? Ирдэхэд нэр нь? Бид сэрлэн хүрэ аваад. Ардын нас болоод бууза гаргаарай. За. Сэмпэн нөө. Сэн, сэмпэн. Орчы, геодлах хэрнэ. Да. Сэмпэн, байчху. Нээр наатам түрүүлдгэрэй бийл шивдэй. Мэнэ бастын айд нэмчин түрүүнэ гэлдэгэй яху. Нээрин ширэн дэмэрлэх нанчид маан эндэй. Байд. Гүч хоюу дээг нэхэн чиасан? Хоюу заваага имшу. Юу? Сүүдрээс өөр хайнэгүй. Гансноас өөр дагуулгүй сэрхэн бэлээ. Нээрэй тоглоом биш. Чи түүдрээ дагуулж явсаар байгаад өтөлхэн байж шүү. Нээ зүйн, гүйчий сайм бодож. Гэр үүдийн адж жарглаа гэдэг чин нэгэн нэгэг ойдог жобтастай байд юм бол. Хүд тийм үүгүй. Үгэн тийм. Гүйхүй. Чи тиймийн эх. Хуайна ариуна бичрэг харгалад. Нэгэн тэнгэрийн мод тоолоод, нөгөөх нь гадарын хүс малтай. Амьдрал гэдэг чинь иймэрхүү л байдаг байна шүү дээ. Амхан нэгэн сураг болсон. Яа. Ох, энэ хитэн бууцаа хөшөр болж өгч байна. Би очиж ирэй. Батнаса. Оо. Энэ чи нөгөө Монгол зүйтэн амтарсан гүдэрч яасан юм чи зургу? Тий. Наад чи миний найз Зүби мөн гэдэг хүн. Манай гоор ч мөнгө хайлсан хүн дээ. Тэр нэг хилдэг багт. Тэр үнэ. Хамгийн гол нэрмэтийн яриа ажлын салбарт хаяултай. Хэрэг амцхайлан үзэж байхгүй. Гэхдээ эрдэмийн үүднээс үү, аль сэтгэлийн үүднээс үү гэдэг нь заримдаа мэдэгдэж байчих. 10 жилийн өмнө чи давуус нуурыг ашиглах санд өвчлөхтэй. Алсын харж байлгаж байсан. Давуус нуур яах вэ? Хэдэн жил ашиглах гэж шүү дээ. Хоёр судлын төв байгуулах ихтэй би ойрын юм бодоод байна. Тэрнийс норм цаг уурын хэдэн цай инстант барьсан дээр гэвэл чи гомдох үү дээ. Үнэн шүү батнасан. Байгаа байлгүй ашиглахгүй гэж би хэдэн шилэг үлдээ. Амтхан шинэ тухайн үндэстэй алсын бодлоготой ашиглая гэж байгаа юм. Би яах вэ? Чиний утгаар хадгалагчин хүн юм байгаа биз? Ер нь манай нөхцөл эрдэм шинжилгээний ямар ажлыг хийхтэй эдийн засгийн ашигыг бодох ёстой. Алс ирээдүй нэ тэрэ гэж байгаад сүмний хөрөнгийг салхинд хийдгэж яаж болох вэ? Чи намайг тийм юм хийлээ гэж байгаа юм. Чиний тэр говь судлын төв байгуулна гэдэгт би итгэхгүй байна. Наад захын жишээ туулгал аваад харалт. Гэт нэг баг байхад ямар байлаа? Дундуурн цал урсаад дарыг онгоц гэж болмоор байсан шүү дээ. Дипломат ямар байна? Үнний хэлхэл тэрлэгийн хохирол бүгээр юм болохгүй шүү дээ. Чи говьд натамд явж байхдаа энэ санд хэлж болох байсан шүү дээ. Миний санд зарчмын хувьд орон нутгийн хүмүүстэй санал нэг байсан болохоор би юм хэлээгүй. Саа тийм ээ. Тэгвэл энд ахчин хурлаач яагаад дуугүй байсан? Дуугүй байсны учир гэвэл нэг би чамд санаа ойлгуулах гэсэн. Хоёр дугаар ажилчин сал болохгүй гэсэн. Тэр ч арай тийм биш баха. Яагаад? Чиний нөгөө докторнтууд өгсөн үргэлжлэл чинь хариу.
юу болж байна? Тэр яах? Нэг шийдэн л үз. Угын чиний тэр яриад байгаа зарчмынд гэвэл зориуд маргаа явуулсан ч болно шүү дээ. Сайн уу? Сайн сайн уу? Чи яа, утаа бүдэв? Гайгүй шүү. Доноогоо тэгэрсэн. Тэгэр сай. Эпэнд очиж ямар юм ахийсээ дээ. Батнасан, хорин утгий судлах ажлаар олон жил оролдож, хорин байдлын онцлогийг сайн мэдж болсон. Тэнхийг ажлын талаас хэлсэн намайг бодвол бодох сэтгэх нь юу? Нарийн дүн шинжилгээ тооцоо бэлтгэлгүйгээр өчнөөн төчнөөн хөрөнгө хүч үзсэн их ажил босгож ичлээ. Учраа олохоо болилоо гэдэг чинь үннийг хэлэхэд гэний яриа шүү дээ. Асуудлыг нарийн боловсруулахын тухайд бол өөр хэрэг. Өнөө төр бид давс нуурын ус чимийн элсний нүдлийг яаж төлөнг зогсоох вэ гэдэг тухайд ярилцах гэсэн. Элсний нүдлийг төлөнг зогсоох гэв нэ? Тийм ээ. Тэр тийм амар үүсэх ажил биш ээ. Бодлосны зургаалтыг гэж бүтгэчихгүй. Тийм биз? Тэнд нь амьдрал дээр юу болохыг үзэж туршиж байж шийдмээр юм. Гэ таны санаар ойлголоо. Ямар ч гэсэн говь нүдгийн нөөц бололцоо харж байж ярилцгийг гэсэн үг байд. Тийм ээ. Та миний сандыг зөв ойлгож. Баяртай. Баяртай. Энэ хадаа чинь өвөн ястаны батрын нутаг байсан гэхэд хинч мөнгөсмэрг болж. Хэдэн мөн гарам тэний орцоод харагдахгүй байсан загийн ой. Одоо нэр нэг үгдээ шинтээ. Ан амтэтэн дөрвөө далаг болчих. Байгалын өөрчлөлтөө гэж хачин шүү. Ийм болчихсан газар арга байж юу? Нөгөө дуус маань ирч гэж.
Хичнээ сайхан нутаг байлаа да. Тэгэд одоо элсэн дарыг гэж үүсгэн. Давасны үрэг анх санаачилсан хүн чинь жанцхан ч өөдс дээ. Тэгэд одоо ашгаа хүнч өгөөд байгаа юм да. Гэхдээ элсэнээ нүүдэн зогсоохыг нь эрдэмтэд таамир минь юм бодож үдэж. Дайрын байсан зэгэс хулас, байг тоорой их мэтэн ургамлуудыг дур зориг оран хяргад дууснаас болоод энэ нуурын чинь саяндаа шийдэж байна. За тэгээд энэ салхинд элсэн туугдаад нуураа гарч байгаа хэрэг шүү дээ. Хов үйжин баян босхороо гарын айдаан гэдэг чинь чээ нуурыгаа хуурч байгаа хэрэг шүү дээ. Байгалаас хэсэг гордол суухгүй. Улаа гавна гэдэг итвэхтэй зарчим бий. Байгаль өөрийгөө нөхөн сэргээх чамтай гэдгийг эрдэмтэд та нар юу санах вэ? Ерэн амдрал дээр ажиж байхад бодлоштой нэх байх юм. Жишээлбэл таних дүүсэн газар сүлдээ урхахан байчих юм. Таны яг өрөө бүхний үнэн төвчийн ч нараг байж дээ. Таны доотой хийх тухай нэ трэгэд өх юм байхгүй. Түлэх л болно. Харин энэ ажлыг механикжуулах хэрэгтэй байгаа юм. Таныг чухам хэдийн түл болохыг тогтоох хэрэгтэй байна л дээ. Та бодолт. Ашиглана гэдэг чинь устхан гэсэн үг биш шүү дээ. Тийм бидтэй. Таан ч нэрэл илүүнстэй байдаг юм байна. Этэл дээр миний ажил. Үнэтэстэн зулгаагаад байх юм. Бүртэй мэдвэй. Хаяндаа байгаа загийг төлөхгүй юу төлөх вэ? Жишээ нь миний баруун сумуудад нүрс ятайг өндөрөө 500 км гадар явж ядсан. Энэ чинь мөнгөөр гараа угаана гэсэн үг. Савгийн бололцоо нөхцөл үйлдвэрлэлийн ашигтай юм уу бодох хэрэгтэй. Үйлдвэрлэлийн шинжлэх ухааны явуулна гэдэг зөвхөн өнөө маргаашийн ашиг алдааны асуудал ч биш байхаа. Эдийн засгийн төлөвлөгтөн шинжлэх ухааны олон талтай үйлдвэрлэхийг орчин үеийн маш хардж байна шүү. Байгаль орчны хамгаалах явдал бол улсын чанартай асуудал. Байгалийн баялаг дур зоргоор ашиглах явдлаа тэмцэхийг манай нам засаг шаардаж хууль тогтоомж гаргаж байна. Энэ ч би зүгээр хэлж болохгүй шүү. Байгалаас хэсэг болж суухгүй хэрэгцээтэйгэн булааж яваа гэдэг чинь ч үнэндээ хоцрогдсон ойлголт шүү дээ. Амандаар суухыг хэлээр их энэ дүсгэж байсан. Өнөөдрийн ажлын хажуугаар алс ирээдүг болж байл. Байгалийн бэрхшээл их энэ ч үгүйсэхгүй дээ. Манай ротносын ч оюун хүрсний микробиологийн талаар олон жил ажилласан хүн дээ. Сүүлийн жилүүдэд хөрсний төрөл маш их болж байна. Нэгийг ашиглахтаа нөгөө бодож, нэг зэрэг авсан чиг дахин хоёрыг тарих жишээтэйгээр хамдах хэрэгтэй байна л дээ. Танаар онгоцоор явна л дээ. Төвд очиж тавтай ярилцгаая. Тэг яа тэгээ, бид өнөө орно. Поехали. Да, ставил отверли. Поехали. Да. Давай, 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 давай. Ha?
тухай уулзаад сая ярилцъя. Тий. Баярлаа. Баяртай. Сая ичрээ уулзна сан суугаач. Баярлаа, сая ичлээ. Сая явсан нь бүтэмжтэй үү? Ажилч яах бүтэмжтэй. Сайн байна. Харин... Сайн биш. Сэтгэл жаахан дундуур ирлээ. Ягаад зэрэглээ? Зарим газар гоё байгалыг яаж үзэхнийг харахад сэтгэл зовхгүй байх нь аргалгаа. Гарт юу таарлаа нү аваад байгаа гэдэг үзэлтэй хүмүүс байх. Тэрнийг бас бидний зөв гэж маргаад байхыг яана. Ер нь энэ талаар уфта ярицхгүй болохгүй шүү. Тэн зөвөө. Чи санал бодлоо байрандаа тодорхой бичээрэй. Тэнэ. Би өөр асуудал нь батайм. Сэгтэг сайн боловсруулаад ирээрэй. Шийдэхлээр мэдхэн хурлаараар бол сайн бүлдэх хэрэгтэй шүү. Тэгээд тэгээд муухан ч юм чиний хавсан барьчихад суугаад байгаа хэрэггүй. Бүр биш ч гэсэн түр гацчихад л байна да. Их тагай бохо. Сайн байна уу Данагаа? Сайн байна. Сайн байна. Танилц, яруу нарыг суудах уу? Сайн байна уу? Ойчих уу? Минчтэг жиэн дарааг Данаа? Оюун тухай нэг сайн найрагл бич хүсэлтэй байгаа хүн дээ наадах чинь. Аа. Сугач сайн байна. Манай говьдч ичмэл юм биш үү? Тэгэлгүй яах вэ? Манай бодхоо намайг дараад говьд сэтгэлтэй очиж байгаа хүн шүү дээ. Манай нутгаар явж байсан уу? Биш үү? Говь руу явж үтээв. Говьын тухай ганц нэг нь шүлэг л битсэн. Батнархан маань тийшээ явсаж, би харин сайн замтай боллоо. Аа тийм. Батнасынгийн ярьж байсан ажил бүтгүүлч шиний янаг үл гэлэхэн тэрийг. Бид ч яхав говьд жимэлч тарж үзлээ. Тэр ч ямар говийн асуудлыг шийдэх юм биш. Төвхөд оронтлог шүү дээ. Тэрийг яхав. Ажиж битгүй хаа. Манай говь судлалын төв утгагүй танай министрийн төвтэй айлгуулах байх шүү. Бүтгүүлсэн. Би ч юу байдгаараа туслахыг бодно. Сайхан та. Батнасан таны тухай үргэлж ярьдаг би ч гадар. Зохиолч найрагч бидний чинь сонин хүнийг сургуулж ирэх гэж яддаг болсон шүү дээ. Би ч таны мөр онлоод байгаа шүү. Алдаж илгүүдчихгүй болч би ч бая болоход бэлэн хүн шүү. Уран чулуун амжилттай байд. Амжилттай. Маргааш нэг өдрөөс л буутсан. Я айл бууна гэдэг чинь саяагаар боллоо гэсэн үг. Таны шинжилх ухааныг бидний хар ухаантай холбоож яагаад ойлгож юм хийж болно доо. Эйлгүй яах вэ? Бид өгч тавтуулсандаа суугаарай. Хот үзэхээр явцгаа. Ажил даанаага яваарай. Лайх уу минь. Би команд үйлдвэрлэхгүй болохоор бүр.
Тэгээд яах вэ? Тэр хараа. Би чамайг ажил шилжүүлж байгаа бол би танай нөхрийг өмнөхийн хувьд сайн мэддэг. Эрдэнэсийн хувьд гүйцэтгэл болох гэж бодсон юм. Би хичнээн хэлэв. Харцөрөөд өрөөхөд зүтгэж байх юм. Одоо төслөө асуу орнгийг яваа. Миний тэр хурлаар орно гэсэн баха. Танай Батнасынгийн оронд энэ жил манайхнаас докторын тулд би явах гэж байна. Thank you.
Эй, харастан. Так, ну что?
Домогоон хэлдэг сод хайхны нуураас суугдалтаар эндэг усан сантай болчихволч. Учир бий дээ хэлээд яах. Устай болохын чи бод. Зургуулахын би оролдый. Тэндээ зов хүм. Зүйтэй юм бүтээх зорьсон хүмүүс энэ сайхнуудаг шүү. Хоёр ямаарэ! Жүгін дарай хэч бид төвийхэн дэстэлэх дугаач айдан жүмэснээс нь эдэд суух юм дээ. Хээ, ястай. Замуугой би тавэж харуханараа тушистан ул. Элсэн мэнтэй таамарин заваараар ажиллаад бэлшээд өөр болох байдгүй. Миний хүлээд ирдэг. Аа. Миний хүлээд ирдэг. Аа. За, сайн байна уу? Нэр хэн бэ? Бастуусан. Бастуусан. Сайн дэх хань үүсэ. Хэрэг зохи. За. За чи одоо бидний та мод тарь шиг мэд бог. За. Адин тэр хүн гаха. Ма. Би шиг үгээ тоссоо. За. Ой, нэг том хүн шимээ дээ юу хийц байгаа үлээ? Эээ, энэ байж байгааг хараач. Заха, нэр хэн бэлээ? Айдма. Айдма. Айдмагийн? Айдмагийн мотоин. Мэд үү? Ша. Ша отоин мото?
сайхан арчлаад, услаад, их өндөр ургуул. Ма, тэшэг үйгээд усаа байдлаа. Эсний амдрих гол мүнч сайхан болно доо. Тийм ээ. Үрэсмийнхаа төлөө юм хийж яах гэж бодоход сэтгэл нэг л байна. Санаагүй. Би тэр талд хаатын дараа суулгаж, багтад тусчих санаа байна. Сонь, санаа. Загийг мөхөж байгаа өрг өмлө гэдэг бодлоо. Тэр чамд нэг газар үзүүлнэ. Тэгээрэй. За, жаргал мэд. Шин цэцэглэг суулгах сайхан байгаа үз. Сайхан байна. Тэглэгүй яхав. За, зүй явуй дай. Баяста. Баяста. Элим нөгөнийн саяар жоод газар ихэн хэвлийг бүлдэж байгаа үйл гэсэн үгтэй. Яаж тарминь бол нэр өгсөн. Нас хамтын шиг арчлахгүй бол болдгүй. Үгүй. Так тарих гэж юу? Тарина. Хэдхан бас явж. Дайын үртвэл. Сайхан байна уу? Сайхан үйж рүү өгш. Сайхан. Сайхан байна уу? Сайхан байна уу? Тусна юу хийсэн? Хэлсэн. Сайхан. Дээд зэргийн урга цаах боломж бидний гарт орох нь. Тийм ээ, тэгтээ уснаар хоёр дээр найдвартай хамгаалах сурсан юм гэсэн үг шүү дээ. Маргааш манайхан далуугаа нээсэн юм шүү дээ. Сэтгэлдээ ургуудан бодож байгаа эрдэмтэд та нартай зориг бичсэн нэг дуугаа сонсгоё. Thank you.
бүгін ғайд өр бұқын. Қай көл өйтіксін? Өйір ұлдағыр емір жақсы жатық үшті. Бұр ауырж, қамтайлықтың үлбен байдың үшін үшін үлді. Қамтайлықтың әкі бар, қайт өсі мақты бар. Емір қолдың бәлдірдіға үшті. Хичнин чус болсан шингий кейн баға айтсадыр. Далонгин бүхіл бәйнің айуд осы чүүр айдан. Бид сай осы чүүз айдар жайлда. Чүхін яады болгыз батхар айлғыр. Сэтхэл давадар. Өйгір ода чүхсі ямар тогса чадах үшінді. Тэгэд үүнч? Сүйін мен еңгіз сүйалып кетті. Егін бігістің әжіл, ұта яйық. Намаға сасын өте өте өндері өте. Юна, чекетті жамызда. Негін тұртқа дұңғысын хан ғытқа дияқ. Ямыр құрды оғын тұқырсын біз. Шетін атын үтті қан ағар, оны бақта дияқ өт. Бұл жәді үйе өтті бұл. Ағын қатырап? Үйірдар сұншыр ғайғы жүрден атласын өт. Ақшын сүйген соғы құйыр бақыл әді. Үйір бетсін бұл әнді хетанды көйжет. Үйінді жүр сана болат оған бұл бетін тәтсөге алат құстар түтін бөтіре өттірі өлік құйыр. Мәдің өрім өтсіне өттірі өлік бүйдетке бұл Қанар жауыстық қойлады құйын. Қанар жауыстың дайын. Әжіптің үсіп өте? Қүйін үшін үсіп өте. Мағыр тишік.
Тэгээ чи ясан уу? Зүгээр, жаамаар тоглоод суугаач. Таны байж дээр харагдахгүй болохоор яасан бэлгээ? Энчтэй төрсөн. Ач юугаа. Одоо гайв болно сте. Одоо яхан. Итхэн зүтхэн хоёр байсан цагт юу хэрэгтэй болдог юм даа жаргал. Үйр. Тэрсэн модын маань усахсан болохоос сэтгэн зоргийн маань усахаагүй ч мэдэ. Атмасан ба та гэж тэмэс. Сайн байна. Аа, сайн сайн байна уу? Наа, сайн явж ирв. Сайн явж ирлээ. Хөөс, хайр мотнут. Бүр нөөсө, дэмж ирээд л дуу алаа шүү дээ. За, би ч нэ ажил. Айгүй, хани ажил гэж нэ ажил ч яхав. Ахтай мэр орлоо. Ямар захирал чинь нэг захаа үсэн бэ? Аа. Үнцар гэсэн. Хөдөө стэйшн. Нүүбүт тэн үүц. Энэ захирлаас чинсэн захирлаас. Басын нэг захирлаан. Яагаад энэж усалдачихва. Үүн ондрах сайтай газар. Тэвээс нүмэр нэмэрч хэлэв. Я сергейчин на чуть-чуть ранее. Ах, на самом деле? Я с ним учил тогда в моем группе с утрами Теллингтауна с ним. Ойся. Судя этим жильдя, я с ним учил багсын тлагарахсан отлачин, то сам с ним. Батчарвала. Хамай хэсгийн хний хийсэн шин усан сан байгуулах төсөл. Төвд ер нь их сайжигдсан шүү. Тэгэхээр одоо цаг алдалгүй судалгаа хийж хурдхан шиг ажиллах хэрэгтэй байна. Таны зөвсөн газруудад судалгаа хийж байгаа. Тагаан бургас. Сагийн хода гэрэх хатруудар яуады, ямару? Бүгдэй мүгсэн. Бүгдэй чирэг. Хүн бүхэн өөрсдийхэн харийцэн хэсгүйтэн айлгийн хамилсуул нэшу. Байста. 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 Хойгоцгийн талар хийж байгаа таны ажлын туршлагыг нь тунсан юм байна. Зай хоёрндаа баяртай. Засаан яваарай. Зай хоёрндаа баяртай. Заварцасан таны ажлын эхлэн тун өвөрмөс болсон байгаад физикэл их амжилттай байна. За баяртай. Зай хоёрндаа тэн. За баяртай. За ажлын амжилтаасаа баяртай.
Миний өвгөн хоолоо халуунд нэгтээ. Хатах. Санг. Шав тавьжсэнийг бодволч. Яхад те оволч. Танай тэр үнхээр сайхан тагч. Эртэн төчөд өндөр сэтгэлтэй болтлаа шүү. Батнасын. Одоо чи өөрөө амьдралыг бодмоор. Хацуурын төшөж наад бичгийн ажлыг үйцэн мэрдэн. Нэгэн төсөсөн энэ ажлаа. Замын донд шашрах хөвтэй. Манаханхаа жинсийг өх гэж байхад гэртээ сууч чадахгүй. Аргагүй дээ. Хэдэн жилийн өмнө үйлс дуусахчаад яаж байлаа да? Манай цэцэрлэгийг өдөөдөө бацхтан гэдгийг дараа нөгөө мэдчих байгаа болов. Тэр чиг ихтэй намайг хотод амьдрахгүй энэ улаан гол хөгжил цэнхээс хол яаж өөддөггүй юм гэдгийг гайхаад байсан. Хүний насаа гэж нэг бодлын богн нэг бодлын бутаж юм шиг. Тэр нөгөөтэй хоёрыг харахад азаар таарсан хоёруудаг нэр байдаг. Тэдний хотод Үгүн гойд. Тийм чин. Хоёр өөр газар амьдрын гэдэг чинь. Эцүүл ах юм. Арин нөгөө сэтгэлийг бүл ачхамаар хин сайхан сэтгэлтэй болчих юм. Жаргал. Ямар ч эцүүсэд амьдрдаг байлаа ч гэсэн хүн хүнээ татах ёстой мэт. Нэрийг тийм. Хийж бүтээсэн үнтаг амьддаг сайх. Ханий моромд хань болох болон сайн нөхөд байна. Насны ханийг ямар ч сайн нөхөр орлон гэж юм? Насны ханийг үү? Гэнэ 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 гаргадаг үү гэдэг.
тэр зургийг нь хот болгож тэмүүн гоётон барих билээ. Гоё хүмүүс.